Өрсөлдөөн гарахгүй л дээ. I mean, you guys vote doesn't matter, bro. I'm the fucking frontman now, okay? Oh shit. 124 101. 101 яаж өглөө? Аа, нөгөө шилэн дээр нөгөө хүүхэн тэрвэрлээд өгсөн штэ, тэ. Тэр болтол манай хүн ч юм бол нөгөө талд байсан, тэ. 101 яг юу өстэй? Нөгөө season 2-ын нөгөө өвгөний дүр өстэй. Нөгөө нэг 10 тэрбумын өртөө өвгөн. Яа, ингээ нэг толгоож молгоолоод яг нөгөө талд нэг фракц үсгээ шатсан. Гэхдээ тэр өвгнөөс дээр гэж. I'm choosing 101 төө. 456 095. I mean, 456, no. Oh! I don't know. Okay. 333-ын дүрийн зохиол бол гоё байсан заяа. Манайс нөгөө нэг өөрсдөө хүүхдтэй байж бол үзээгүй болохоор яг сайн мэдэхгүй л байна л да. Одоо жишээлбэл, ингээд нэг иймэрхүү юм яригддаг штэ, ингээд нэг ойр авчин нэг хүүхд мөхтэй болсон хүмүүс ч юм уу, те. Одоо би бол ингээ хизээч баг хүүхдтэй болохгүй гэж боддог тийм хүн баггүй юу? Одоо яг ингээ маа найзууд ингээ хүүхдтэй болж байгаа штэ. Тэнгүүт ингээд нэрээ тэгдэм байлээ мэлээ. Одоо наа чи ингээ хүүхд гараад ирчихвэл, эсвэл ингээ хүүхдтэй болчвол ингээ амьдрал чинь бол ингээ шал өөр болдог. Тэр хүн ингээл чамаас чалтгаалж байгаа, тэнд нэг аим гэдэг нэг тиймэрхүү юм яриад байгаа байхгүй юу? Тэгэнгүүт манай 33-ын 333-ын дүр болохоор бүр ингээ тэр мэр ингээ ямар ч хамаагүй, те. Зүгээр just fucking money, motherfucker. Тэгээ жүжиглэн ч гэсэн тэр сүүлийн тоглоом дээр надад гоё байсан. Ингээ уйланга хэнийг зүгээр цаашаа бай гаашаа. Энэ хүүхдээ чи унгаалаашаа гаашаа. Манай 190-ээс нөгөө нэг 456-гийн найзад амар bait лүүлдэг юм үстэй. Нөгөө торон дотор нь чулуу шаацсан байдаг. Бр патапим. Тэр мөн, те. Үу, тэр ч бас л. Үу. Fuck. Амар шаасаа. I don't know. 190 яг над чиг сайхан сэтгэлтэй л дээ. I'm choosing him. Hey, senorita. My lady. Наа, 196 энэ тэр нэг юм хийгээгүй ш тэгэл. Танаас тэ нэг 10 секундын дүрлээс үстэй. Just died. Yeah, she literally lost to a fucking bee, bro. 007 302. Ooh. 007-гийн үхэл бүр хамгийн муу байсан. Бүр байж бол хамгийн хогийн үхэл байсан. Манай 302 чинь эцсээ хүртэл найзтайгаа хамт явж байгаа, тэгээ үхээ үстэй. Right? Hey, I'm a legend Thanos, boys. I'm a legend Thanos over there. Baby Vance, shut up. Yeah, there is just no way. Dora the Explorer, the chromatic өвгөн. Төө, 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 everyone say төө. Ooh, the шулам маань 222. 222 төрхөөс өөр юу ийсэн бэ? Чулан манай гоё л байсан штэ. Харин те, би болохоор ингэж боддог байхгүй юу? Ямар нэгэн кинон дээр ингээд тэр жүжиглж байгаа хүмүүсийн дүр нь ингээ нэг тийм cringe санагдах ч юм уу, те. Uncomfortable мэдрэмж энэ тэр надад хэрвээ өгөөдөх юм бол нэ хүн яг дүрээ яг гоё гаргаж байгаа юм байна да гэж би болохоор яг тэгж боддог байхгүй юу? 222. Гэтэ тэр хөл угалдаг бол арай л утгагүй байсан. За, гэтэ яг we are democratic over here, boys. 001 149. Вау. Гэхдээ би тэр эмээ хэрвээ хүүхдийнхээ гарт өөрөө өгсөн бол надад гоё явах байсан. Би яг тэр тухайн үед яг тэр scene ийг үзэж байхдаа яг тэгж үзсэн байхгүй. Ингээ хутхын ингээ гартаа барьсан, ингээд өөдөөдөөс араа зогсож байсан шүү дээ. Тэгээд оо за, тэгвэл зүгээр ээжигээ алчихаа гэж зүгээр шууд хутхын өөрийнхөө ингээ гиз рүү сүлбүүлээ. Тэгээ хүүхдээ ингээд авруулад ингээ гаргах юм болоо гэсэн чинь хүүхдээ араас нь дуталчдаг шаац. Тэгснээ өөрөө маргааш өглөө 8 оршлог шаац. Тэгэл үхвээсээ бол хүүхдээ амьд гаргаалаа, хүүхдээ дараагийн тоглоонд оруулна нэстэй байсан. Panic mode on. Харин тэгээ ямар ч ээж хүүхдээ танихгүй нийтлээ алахгүй л байхгүй ер нь бол. The Giga Chad 240. 240 depress. Shit, the Giga Chad is Giga Chad. 125 246. Looks like people are choosing one. All right. All right, first round is over, boys. Уу, 218 101. Damn. Сүүл тэр эмэгтэйг алдаг бүр хараа, энэ зураг тэр нөгөө нэг эмэгтэйг алдаг зураг байна те. That shit was crazy. 456 388. The Pussy Boy Boys. Нэ хоёрын нөгөө нэг ширтэж байгаа юун дээр мангар их юм байлээ те. Salesman 067. Wow. 067 чинь нөгөө гарчаад буцаж орж ирэхдээ гутан мотог кармалцаа орж ирсэн те. Тэгсний сэрүүн унтуулдаг газд нь унтаж мунтаагоо. That shit was pretty fire. 067-ш тэгэл хөрхөө. Яаж байгаа тэр гизэндэг шархаа авчлаа. The Democratic өвгөн 199. What do you guys think? Сүүлийн game хүртэл өвгөө амьд байсан л да. Бас сэвгүүлдэ. 199 ч хөрхий тэгэл сайхан сэтгэлээс олж өгсөн дээ. Alright, like, what the fuck is this? 125 120. I mean, shit, no. Thanos 011. Say it. I don't know what the fuck you're talking about, man. I'm so fucking angry, man. Ooh, 390 222. Damn. The хоёр founder 001 frontman хоёр. I mean, it's gonna be frontman, no? The Inkach. Oof. Oof. 456 Legend Thanos, boys. Би энэ сонгуулийг өгөхгүй. За, бодъё л доо. Яалчгүй гол дүрл юм л да. Thanos бол season 2-ын эхний хэсгийг бол чимсэн шүү дээ. Тэгээ зөвхөн season 2-ын эхний хэсэг л дээ. Oh shit, 456 winning. Ah, it is what it is. Oh! The quarter finals, boys. Giga Chad-ийн үхлэл тэнэг байсан. Бусдаар бол, I mean, shit. 218 яг нөгөөний 333 шиг байсан шүү дээ. Миний бодлоор. Зохиол нь. Надад бол яг тэгж санагдсан. Хоёулаа яг хамгийн сүүлд үлдсэн, мөнгөний төлөө бүхэл байж болох хамаг хогийн ямиг бүгдийг нийлсэн. 218 яг нөгөө 333 тэгтээ арай сайн бичигдсэн дүрх юм уу? Damn, Giga Chad is winning. Frontman 064 7. 067 тоглоомнууд дээр ер нь 456-ыг л дагсан те. Гэтэ frontman-ы дүр ч гэсэн тэгээд, I mean, нөгөө тавуулаа тойрдог тоглоом дээр те амар орилж морилж "Blood forgot he's the frontman" гэж байгаа. Тэр meme нүүд бол алж исэн. 456-гийн найз and Democratic өвгөө. Damn. People are voting on 302. That's crazy. Oof. Semi final, boys. Semi final. The Giga Chad versus Frontman. Damn, 05. 05 is crazy. I mean, then why you guys setting up Giga Chad for fucking win? Nope, цагаан утсаа. Саналаа өгөө. The fuck is this? Giga Chad 456. Damn, you guys really like Giga Chad, huh? Өрсөлдөөн гарахгүй л дээ. I mean, you guys vote doesn't matter, bro. I'm the fucking frontman now, okay? I'm the frontman now, okay? I decide who wins it. I decide who wins, who loses it, okay? And you guys better fucking convince me. 456 бүр сүүлд USC хүүхэд л аварлаа. Тэгээ 202 ч гэсэн сүүлд USC хүүхэд л авраа өстэй. What do you mean? What do you mean? 120 ч гэсэн сүүлд хүүхэд л аварсан шүү дээ. What do you say? I just hate 120 үхэл, man. It was so bad. Alright. I'm so fucking angry, man.